За энэ хэлцэж байгаа асуудал буюу Улсын хурлын гишүүнийг эргүүлэн татахтай холбоотой асуудлаар Арц намын бүлгээс завсарлага авсан. Арц намын бүлэг дээр энэ асуудлыг бас бид нэр талаас нь удаа дараа ярилцсан. Бас энэ дээр ярилцаад гарсан нэгдсэн байр суурь олонхын шийдвэр нь тухайн хуулийн заалт нь зарим заалтууд нь үндсэн хуулийн суурь үзэл санаатай зөрчилдсөн. Үндсэн хуулийн зарим заалтуудыг бас зөрчсөн байж болох ийм үндслүүд бас байна. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь зарим гишүүдэд бас ярьж байгаа нь хэлцгээсхийг нь дэмжиж явцын дунд засъя гэдэг байр суурийг зарим гишүүд бас илэрхийлж байна лээ. Энэ бол яг энэ хуулийн үндсэн баримталж байгаа бодлого нь Улсын хурлын гишүүнийг ёс зүйн гэх зэрэг хэмжиж болсгүй зүйлээр нэгдүгээрт нь дүгнэлт гаргаад энийг үндсэн хуулийн цэцээс Улсын хурлд танилцуулснаар шүүхийн байгууллагаас Улсын хурлд хөргүүлснээр энэ тогтоол хүчинтэй тооцогдно. Улсын хурлд энийг хэлэлцэн шийдвэрлэх буюу тэр үндсэн хуулийн тэр үндсэн үзэл санааг ард түмний төлөөллийн мандатыг үндсэндээ нэг юм улс төрийн шүүх байгууллагаар шийдэх юм боломж бололцоо хаалгуудыг нээж өгж гэнэ. Энэ бол хэлэлцүүлгийн явцад засах ямарч боломж бололцоогүй заалт юм а гэдэг дээр бас олон гишүүд санаа бодлоо тодорхой илэрхийлж ирснийг бас энд бас ингээд дутган зүйтэй байх. Ардчилсан намын өөрийнх нь үзэл баримтлалын үндсэн үзэл баримтлалын үйлдвэрээс би бас дахиад нэг олон нийтэд болоод гишүүддээ нэг уншчихъя. Арц намын үзэл баримтлалд тусгаар тогтнол үндэсний язгуур ашиг сонирхлыг эрхэмлэн ардчилсан ёс үндсэн хуульд парламентын засаглалаа баттахыг чухалчилна гэж бид бүгд заасан. Тэгэхээр ардчилсан намын мандатаар арц намыг төлөөлж бас Улсын хурлд сууж байгаа эрхэм гишүүд та бүхэн бас үндсэн хууль болоод бусад хуулиуд тэр тусмаа бас өөрснийхөө бид нэр үзэл баримтлал гэж чухалчлан баталсан энэ үзэл баримтлалынхаа үндсэн зарчмыг бас сахиж бас итгэл үнэмшлээрээ асуудалд хандахыг та бүдээс бас хүсье.